Congratulations. 안스네트다. 아메리카이트다. 아스호소가 아흔두대 아이돈이 민트칠게 디슈대래. МЖЛ радиогийн хүлээн сонсож байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Яг энэ цаг мөчөд нэгэн сайхан айдууны мэдчилгээ ярсныг та бүхэндээ танилцуулъя. Хамгаас хайртай нь мөч чулуундаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд чамдаа маш их хайртай шүү гэд хайртай нь тунгаа болон өөр хүүхэд ахトゥунараас нь айдууны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэдчилгээний хайзантай холбогдъё. Байна уу? Аасан байна. Мөч чулуун ах уу? Тийм байна. Хамгаас хайрт мөх чулуунда төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд айл гэрийн алтан бааг нь амрах чамдаа би хайртай амьдралын жаргал зовлонгоо хуваалцсан аз жаргалтай гэр бүлийн минь төшиг билээ чимэн чамдаа маш их хайртай шүү гэд хайртхан тунгаа болон өөр хүүхэд ахトゥунраас нь дуучин жавхлан эрдэн чимэг нарын хамтран дуулсан хар хархан харц дуугаар мэдчилж байна. Та хүлээн аван сонсно. Хамгийн
Багаас хайртайхан мөх чулуундаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Танд маш их хайртай шүү гэд хайртайхан тунгаа болон өөр хүүхэд ахトゥунраас нь дуучин жавхлан Эрдэнэ Чимэг нарын хамтран дуулсан хар хархан харт дуугаар мэдчилснийг хүлэн аван сонслоо. Ингээд мэнжлэгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Аа байна. Мөх чулуу ахаа, яг энэ цаг мөчид хайртай хань болон өөр хүүхэд ахトゥунарынхаа зүгээс зориулсан эхний мэнжлэгийг та хүлэн аван сонслоо. Аа байна. Яг энэ цаг мөчид гэр бүлийнхэндээ хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? Аа, та нартай хайртай шүү дээ. Мөх чулуу ахын маань хувьд өнөөдөр төрсөн өдрөө юу хийж өнгөрүүлж байна? Оо, бид нар энэ бүгдээр төгсөөрөөч. Яг энэ цаг мөчид хайртай ханийхын зүгээс хайртай маань сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэж хүссэн байгаа. Та ямар тух хүлээ аман сонсох уу? Аа, харангийн давуу сэнгэлдэг хандлагатай сонсох. За баларгүй яг хөргөлдүүлээд хайртай хань болон гэр бүлийнхнээ зүгээс зориулж байгаа дараагийн мэдлэгийг та хүлээн аван сонсоорой. За. Хамгаас хайртайхан мөх чулуундаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хайртайхан минь чи халахын сайхан эр хүн билээ. Хүнлэг нэгэн сэтгэлтэн билээ. Хайрын тэнгэр бурхан минь билээ. Чамдаа маш их хайртай шүү гэд хайртайхан тунгаа болон үр хөөхөд ахトゥунраас нь хайртай минь сонсхийг хүссэн дуртай дууг зориулж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу харан хамтлагийн дуулснаар тэнгэрлэг андууддаг та хүлээн аван сонсноо. Сэхмит анжид өнгөрчтэй гинэн хин нас минь дурсан жа хайлгын үлдэжтэй тэлтэ хөдрүүдээс хонж одоо чхамт байгаа тэнгэрлэг ба насны андууд дэндү эрх миндээ тэнгэрлэг ба насны андууд Dindu ich minde Zingelte uide ham Dargum dirwitzgeh Wonsen zachtan eginde Zargen indigse Orochige glitschkin brugen Orultan kudetsgeh Урод бустас нэг нэг хамгаач өмөрн зогсдогсоо Урод бустас нэг нэг хамгаач өмөрн зогсдогсоо Миний зүг мэддэ Йогацсан шивэн мэндин Мох бусын эндэр бэ Чоно хамта тоба э мох бусын Шүлэг дуул захаж ахтуудаа Байсвэч явдагсан Анхны хэрэ олдоогэ Аминчлэм хэлдэгсэн Алдрайхан ба насны андууд Дэндү эрх миндээд Алдрайхан ба насны андууд Дэндү эрх миндээд Чахын наса сэтгэлдэ тэгч Слинхэн оргал руу чигүр дэдгэцгэч Үрдин бишин дэндэрлэн үлдэсний хол
бас хайртхан мөнх чулуунда төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хайртхан тунгаа болон өөр хөөхөт ахトゥу нарын зүгээс сонсгох хүссэн дуртай дууг нь зориулж өгөрө гэсэн хүсэлтийн дагуу бид бүх хамтдаа харан хамтлагийн дуулсан тэнгэрлэг андууд дууг хүлээ аван сонслоо. Ингээд мэнжлэхний хайзантай дахин холбогдъё. Байна уу? Байна уу? Мөнх чулуухаа яг энэ цаг мөчөд гэр бүлийнхний хан зүгээс зориулсан энэхүү сэтгэлийн бэлгийг танд уламжллаа. Аа баяр та. За өнөөдөр төрсөн өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа баяртай. За баяртай. Бид өхөө хамтдаа хамгаас хайртай нь мөх чулуундаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд хайртай нь тунгаа болон гэр бүлийнхнийхэн зүгээс зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн аван сонслоо. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөөр хүлээн аавнаа.